Монгол хэлийг жаргаж байна.
доогоор нь зурш тэмдэглээд ямар утгатай болоо гэдгийг яах юм. Доор нь тайлбар бичиж сурж байгаа юм.
байна. За одоо багш аливаа юм хийж байгаа чинь цаана юу байх вэ? Үнэлгээ байх. За яаж үнэлэх юм бэ гэхээр та нар багшдаа хичээлийн төгсгөл хүүхэд болгон өнөөдрийн хичээлээс хамгийн ихээр ойлгож авсан хоёр зүйлээ ойлгоогүй үлдсэн нэг зүйлээ багшдаа хичээл энэ байрлуулсан самбар байрлуулсан ягаар цаас дээр наа. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. За багшдаа ямар утгыг мэдгүй өмнөд гарсан. Хэдий? Хясах. Хөлжих. Жам. Заяа. Игэр өмнөд гарсан. За бүх санд нэг өмнөд. За баярлалаа. За тэгвэл хясах гэсэн үгийг ямар утгатай гэж бодож байна? Багшдаа хэлээд явчих. За. Хэлээд явчих. Ямар утгатай? Чиний бодлого өөрөө гэж бодлоо. Хясах гэдэг нь өөрөө нэг дараагийн нь хэлээд байгаа багш самбар хүчи хурдуурд хэлээд байгаа. Зовох гэсэн утгатай. Зовох. Дараагийн нь хэлээрэй. Дуртай зүйлийг харих. Хаях. Хасан гэх үсэх. Хаях гэсэн үү? Яасан гэлээ? Асар ихээр үсэх. Шанах. Өөр төрөхгүй хаях. Өөр төрөхгүй зүйлээ хаях. Багшд авчирээ. Давхарсан санаа хэлээд ирэхгүй. За яа цаг байж. За баярлалаа. Танай юмнууд хясах гэдэг үгийг ингэж гаргаж байгаа юм байна өөрсдөө. Хулчих гэдэг үгийг юу гэж ойлгож байна? Залхах. Салхах гэсэн үг байна. За дараагийн үгийг хэлээд байгаарай. Яасан? Нойр сэргэх. Нойр гүйдэг. Нойр сэргэх. Ядрах уу? Ядрах. Олох. Чих. Өөрөөсөө юм харамлах. За баярлалаа. За тэгвэл жам гэдэг үгийг юу гэж ойлгож байна? Жам. Харваа гэж ойлгож. Амьдрал юм аа гэж. Өөрчилж болохгүй зүйл. Багшд очиж. За. Өөр юм санаа. Өөр санаа байна уу? Баггүй. За тэгвэл заяа гэдэг үг дээр тийм ээ? Заяа. Хөлтөөр гэсэн. Хөлтөд ирээд. Хөлтөд зүйл. Тэр хүний амьдрал. Амьдрал гэж тийм. Тэр хүний хүссэн зүйлдээ хүрэх. Ирээдүйн амьдрал. Одоо тэгвэл бид нар өөрсдийнхөө санал бодлыг багштайгаа болон найз нөхдөдөө хуваалцчихлаа. Одоо яах вэ бид нар? Амжилтын шалгуур буюу юу гарах вэ? Зөв хариулт
Ямар хүчтэй юм болоо гэж тийм ээ? За одоо харчи гэдэг. Хөлчих гэдэг үг. За жам гэдэг үг юм. шантрах зүйл байдаг шүү дээ. Тэр болгонд хожигдоод
ялагдсан зүйл болгоод шатраад, уурлаад тэгээд яг хэрэггүйгээр энэ хувь тавилтын заяа гэдэг жам гэдэг зүйл чинь барагдахгүй байдаг юм шүү гэдгийг одоо дахиж тэрийг нь өгч болно гэж одоо бид нэр хэлсэн болов уу гэж और सना मतलब बहनों और और तो किस रहते में क्लास से और सुंदर जा रहा हूँ और तो किस रहता और तो Бидний хүний амьдралын орчин тойронд байгаа бүх зүйлс эцэс төгсгөлгүй байв
Тийм ээ. За, багаараа ярьсан чинь ингэж бодно шүү дээ. За. Чингүүдийн багаж явчих. За, нэмээ ярьсан. За, ямар боломжгүй шууд ядгагаа хэлээ. Багтдаг хэдэн ташаал даах шууд авчихсан. Багтдаг нь хэлээ. За, энэ цаг очрын тулд. За, сонсъё. Найзгаа сонсъё. Нар нь болохоор сар гэж үцтэй, сэтгэлийн болохоор бодол санаа, хүсэл нь болохоор мөрөөдөл, заяа нь болохоор ирээдүйн тэгээ жам нь хувь тавилан гэж үзсэн. За баярлалаа. Өөр давтагдаагүй үг олсон баг байна уу? За давтагдаагүй баг үг олсон баг байна. За жам гэдгийг ойлгосон нэрээ юу? За чам гэж ярьж байна. Төр. За баярлалаа. Давцаа бол хэлээч. Өсөж хэлээ хийсэн. За. За баярлалаа. За. Тэгвэл жам дээр нь тавилан. За баярлалаа. Сэтгэл санаа. За хаач баярлалаа манаас татсан. За индээс инженерийг татсан. За нэг үг за гэж. Энэ айцны үг юм уу? За баярлалаа. За чиний шатны боёо хариу гарчээ. За миний айцны байрлал очиж. За баярлалаа. За миний шатны боёо хариу гарчээ. Миний сар. Сэтгэл санаа сэтгэл зүр хүсэл мөрөөдөл заяа тавилан заяа төр яам яс за чиний амжилтын нэмээд харуулаад нэмэлт аваа. Миний жам гэдэг нь буруу. Мөн сэнбэ хатмаа дотор хатмаа гацуу болгоод аваасан. Нэг дараа боошаа. Тийм ямар юм. Ястаа бүлэглээ. Наад болгоод аваа. Зүг болгоод аваа. За яагаад юу байсан бэ? Одоо хэдүүлээ яагаад энэ гарахтууд ингэж биш. Уцаад ихтер очороо та. Бараг шүү гэдэг ихтер очороо. За эхний ээж наа ихээ яг байгаад нь шийд гэлээ. Яг байгаад аймаг ихээр. За нэг хоёрын гурав ий. Баруунаар жаргаж зүүнээ мандах нас сар барахгүй гэдэг шиг. Ойлгомжтой. За ихээ. Баруунаар жаргаж зүүнээ мандах нас сар барахгүй. Унтаа зүүнээ сэргэлээ санаа сэтгэл санаа барахгүй. Үсээ ясаа үсээ хонжоо үсээ Жаргал, заяа, тавилан,
За баярлалаа багсаа. За тэгвэл эсрэг ойролцоо зэрэгцээ үг гэж ямар үг хэлдэг байна вэ? Эсрэг ойролцоо зэрэгцээ үг. Эсрэг үгтэй ойролцоотой зэрэгцээ үг. Оо яах вэ? Эсрэг юм уу ойролцоо үгтэй холбоо үгийг юу гэж хэлээд байна? Зэрэгцээ үг гэж хэлээд шүү дээ. Тийм биз? За жилийн шалгуур авч ийгүүдээ. Дүслэх чадвар нь дан үгээс хайргүй хог илүү байсан. Та энийг гадаад ирсэн. Өгүүлбэрийн санаа илүү ойлгоход амар байсан, хялбар байсан. Сонсоход уянгатай байсан уу? Байсан. Агуулга нь илүү өгөх болсон. Утгатод огонтай болсон. Ихсэн. За. Шүлгийг дуурайч өөрсдөө сургаагаас шатхуу байна. Шатхуу. За багш шүлэг байна. Нэг юу гээ? Санаж өгье, зөвлөгөө өгье. Хараарай. Жаргаж, мандах, зүүдэж, санах, хясаж, хөлжих, зовох, жаргах, үхэх, төрөх гэж яагаад вэ? Энэ үе дүгнүүдийн ард болсон нөхцлүүд ямар байна? Ямар байдалтай байна? Энэ дээр ямар байна? Үхэх, төрөх гэж үг нь эсрэг ойролцоо байна. Нөхцөл нь үх гэдэг үг, төр гэдэг хоёр үе дүгийн ард юм. Хээ нөхцөл ямар байна хоёулаа? Ижилхэн байна. Тэгвэл ижилхэн нөхцөл дагуулж үчиг бас яах нь? Анхаарай. За юу? За баярлалаа. За ингээд. Наасаа мэдээ. За маш жишээ. Тэгээ ихтэй 7 ангийн сурч тэр өгдөө баяргээ гарч ирв. Чи яаж энэ шүлгийг зохиогч мөн биз дээ? Мөн шүү дээ. Тийм учраас Найзуудаас сонссон шүү. Хэний гоё бол чимээ ямар
нэгээс сууж шүү. За. Мандат шагас нар барахгүй. Түрүү амьдрал барахгүй танилцаа таныг харваа барахгүй мөрөөдөд барахгүй. Гайхалтай баярлалаа. За. Одоо масаад өш явж байна. Хаваа цааш үйл байдаг болохоор өс хүзээж барагдчихгүй. Арчлан жаргах үйл байдаг болохоор энийг хүзээж барагдчихгүй. Зам өсөөр амьдрах болохоор цаг хугацаа барагдчихгүй. Жаргах орчин төрсөн болохоор цаг хугацаа барагдчихгүй. Ирээдүйдээ орчин төрсөн учраас өсөл хүзээж барагдчихгүй. Өнгөрөх орчин төрсөн учраас өсөл бас хүзээж барагдчихгүй. Нэгнээ санах, бусдыг халамжлах хайр барагдашгүй. Шинийг мэдэх, илүү олох эрдэм барагдашгүй. Урсан өнгөрөх, дурсан жүндэх цаг хугацаа барагдашгүй. Гайхалтай. Маш гоё. Өвний сонголт маш гоё. За. Баярлалаа. Хашуун байстай болсон юм уу? За. Хичээлээ хоолой идэх нэг барагдашгүй. Гадаа тоглоод гэртээ ороод гараа угаах нэг барагдашгүй. Хоолой идээд кино үзэх нэг барагдашгүй. Хичээлдээ суучаад хичээлээс тарах нэг барагдашгүй. За өөр шүүх байна уу? Өөр би дууссан энэ зохиол зөвшөөрөл уншия суух байна уу? За тэгвэл багштаа 2 од буюу 1 хүслээ бичиж өг. Хамгийн сайн ойлгосон 2 зүйлээ ойлгох үйлдэл 1 зүйлээ бичиж бичнэ заасан яриа. Нэг хүсэл. Юг анар өөрсдөө байрлаж байгаа зүйлээ бүтээгээрэй заяа. Анга дотоогийн аас. Тэгэхээр дотоогийн тоо ямар хүн байдлаар аас гэх ямар хүн байдлаар өөрсдөө сэтгэн